Бичлэг ингээд үгээр эхэлж байна. Өнөөдөр ямар бичлэг хийх вэ гэж? Бичлэг хийгээгүй удсан байна. Тэгээд лайк болон subscribe дараач. Бид нар 75 лайктай. Та нар яагаад үзэж лайк дардаггүй юм бэ? Хамгийн их лайк. Тэгвэл та нар дээр лайк дарж өгнө ш. Би юм үзэхдээ дандаа лайк дардیں шүү. Та ганц удаа би тааштай лайк дараад өгчөөч. Please. Та бид тэд ой бүлгүүдээ биш, цох ба муу гэдэг нэр өгсөн байгаа. Та нар тэгээд үзээд өгөөрэй. Is nice гайгүй Is night-ыг 100 мянга болгоод өгчөөрэй. Дахиад бид хийхч. Дахиад яа тэр хүүхдийг доромжлоод байгаа юм бэ? Тэр гараа хурсан байж болно. Гэхдээ та нар яагаад тэрийг үзчихээд лайк дардаггүй юм? Бүх бичлэгийг үзчихээд лайк дарч ил та нар одоо. Та тийм ухааш. За, одоо бичлэгээ эхэлцгээе.